Хой. Чи надад 10,000 төгрөгөнд гойлог болгодог хоол хийгээд өг. Юу вэ? Боломжгүй. Би чамаас асуугаагүй. Өө өө өө. Яа, гойлог болгодог хоол гэдэг үү? Тэгвэл надад штэ. Гурвалжин будаатай, дахианы цээж махтай. Stir fry орж ирдэг байхгүй. Тэ? За, хамгийн түрүүнд мэдээж гойлог будаа, манкийн гурвалжин будаа. Дахианы цээж мах 150 г. Нэг шиг өндөг. Нэг шиг адад улаан чинжир. Нэг шиг самбар, нэг шиг өргөсгөл. За, одоогор штэ. 8 болцсон. Сармис ногоон сармис хоёрыг яаж өмгөх вэ? Та надад сармисаа олдож гэж байна. Ганц ууч. Надад нэг хоёр хумсын л өгчихдөө. Хоёр хумс. Хоёр хумсаа. Тэ. За, би. За, баярлалаа. Хоёр хумс сармис. За, баярлалаа. Заа, чи. Чи. Сайн. Ногоон самбар авч байгаа юм уу? Дахиад нэг ууч. Эндээс нэг хоёр салааг нь авчих. Хоёр салаа. За, би. 20 г шатас. Шинэ soy sauce гэж юм тийм. Та нэг soy sauce байгаа юм уу? Бага. Түүний хоёр хаалт гэж. Тэгвэл 500 төгрөг тоосон шүү. За. 500. Okay. Хоёр soy sauce 500. Гойлог болгодог таргалуулдгүй ингээд. Аа? Манка гурвалжин будаатай. Хани цээж махтай. Stir fry хоёр үнэтэй гарсан. 10,000 төгрөгөнд болсон. Гойлог болгодог эрүүл хоол гэдэг болно. Үнэр бол янз юм хамс үзье. Хой. Явсан байна уу? Аим гол мэд. Яг энэ хоол идээд турна гэж зөндөө болж байна. Манкагийн гурвалжин будаа нэг цавуулгүй эвслэг багтаа учраас жин хаяхад хамгийн тохиромжтой гэсэн. Тэгээ гойлог будаа гэдэг. Манкагийн шар будаа болохоор ходоод бүр илгэн сайн. Шингэц хурдантай. Цагаан будаа бол мэдээж өдөр тутмын хоолнд бол хамгийн тохиромжтой. Үнц будаага уург эслэр хамгийн баялаг. Тэр өлсгөлэн мэдрэмжийг даадаг. Эрчүүж өгнө. Тэгээ 10,000 төгрөг чинь багтаагаад эрүүл хоол гэж өглөө шүү. Баярлалаа.